Ирээдүйд таны хүүхдийг хөтлөх номч дунд сургууль хүсэж мөрөөд зоригтой суралц амжилт таны гарт номч дунд сургууль. За дараагийн бодлого. Нэг цэгийн хөдөлгөөний бодлого байна. За эхлээд өгөгдлүүдэд бичив. А хотоос 80 цагт 80 км явдаг А хотоос машин гарсан. За хэдүүлээ зураглалыг хийгээд харъя. Энэ хоёр машин маань нэг нь зүгт явж байгаа учраас эндээс А хот, энд Б хот гэж. Тэгээд цаашаа С хот руу явж байгаа. За тэгтээ тэр А хотоос гарсан энэ хоёрын чиглэл маань хаашаа байгаа вэ гэхээр А-гаас С хот руугаа явж байгаа хоёр машин маань хойно нь яваа машин хурд ихтэй байжаач өмнөх машинаа яг гүйцэн. Тэгэхээр энэ хоёрын хурд нь нэг нь 100 км/цагийн хурдтай, нөгөөх нь 70 км/цагийн хурдтай гэж байгаа учраас Б хотоос энэ бүр өгөгдөл нөгдсөн байна. Тийм учраас 70 км/цагийн хурдтай машин эндээс явжээ. А хотоос нь болохоор 100 км/цагийн хурдтай. За тэгэхээр хэрвээ хоёр машины хурд ижил буюу тэнцүү байсан бол хоёр машины хоорондох цай ерөөсөө өөрчлөлт хиймдээ яваад. Хойдох машин нь бага хурдтай байвал урдах машин ч улам холдоод яваад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ чинь хойдох машин нь илүү хурдтай байжаач урдах машинаа ойрцоор гүйцэнэ гэсэн үг. Тэгээд С хотод энэ хоёр маань уулзсан, зэрэг хөтсөн байгаа. За тэгэхээр бид нэр одоо энд нэг өгөгдөл байгаа. А хотоос гарсан машин 800 км зам туулсан. Тэгэхээр нэг цагт 100 км явдаг машин 800 км явцсан байна гэдэг маань хичнээн цаг явсан бэ гэдг нь олдож болно. Тэгэхээр Т1 гэдэг бол энэ Т1 гэдэг маань нэгдүгээр машиныхаа хугацааг хэдүүлээ тэмдэглэжээ. За тэгэхээр 800 км-ийг хуваах нь нэг цагт 100 км явдаг. Км цаг. Тэнцүү 800-г 100 хуваацахаар 8. За нэгж нь юу гарах вэ гэхээр замыг хурдан хуваахаар хугацаа буюу хугацаа нь энд цаг гэж өгсөн байгаа учраас цагаар гарч байна. За ингээд нэгдүгээр машины хугацааг олцлоо. Одоо энэ хоёр хотоос гарсан хоёр машин зэрэг гараад яваад энэ хоёр чинь хоёулаа энд ирээд уулзалцсан гэдэг маань А машин 8 цаг, Б машин 8 цаг явсан гэсэн үг. Тэгэхээр энэ 8 цаг маань биднүүсийн Т2 чинь бас гараад байна. Өөрөөр хэлбэл Т1, Т2 хоорондоо тэнцүү. За ингээд бид нэр хоёр машиныгаа явсан юуг олцлоо. Хугацааг олцлоо. Энд БЦ хотын хоорондох цайг олж гэж байгаа учраас эндээс гарч байгаа 70 км/цагийн хурдтай машин 8 цаг явхад энд хэдэн километр явсан бэ гэдгийг л бид нар олох нэ гэсэн үг. За энэ зам тэгвэл за S2 гэдэг бол хоёр дахь машины явсан зам гэсэн үг. Бид нар математикт ингэж тэмдэглэгээ хийдэг. За бид нар яг B2-ыг хоёр дахь машины явсан T2 буюу энэ бол хоёр дахь машины хурд, хоёр дахь машины зарцуулсан хугацаа. Одоо хоёр дахь машины явсан зам буюу BC-гийн хоорондох зайг олох гаргаж ирж байна. B2 70 км/цагийн хурдтай. Хар Т2 буюу 8 цаг. За энэгээр үржүүлчихээр биднээс хэд гарч ийн гэхээр 70 км/цагийг 8 цагаар үржүүлэхээр 7 8 56 гээд 560 км хурдыг хугацаагаар үржүүлэхээр зам буюу энэ нэгэн километр байгаа учраас 560 км. Энэ бол биднээсийн олох ёстой БЦ хотын хоорондох цаг. Энэ Б-гээс С хот хүртэл нийт 560 км-ийн зайтай байна. Ирээдүйд таны хүүхдийг хөтлөх номч дунд сургууль хүсэж мөрөөд зоригтой суралц амжилт таны гарт номч дунд сургууль.